Энэ бичлэгээр болохоор та нартайгаа жоох юм ярина. Тэгээд шинэ оноос сайхан өгцөн хүүхдүүдэд би өвлийн өвгөн болон өвлийн өвгөн бол манай энэ одоо энэ манай байдаг болоо тий ингээ комментэн дээр бичээрэй за юу. Өнөөдөр тэгэхдээ сонирхолтой юм хийх нь болохоор би хэдэн үзэгчтэй хэр аймар ингээ сонин. Ингээд надад таалагдсан байхгүй байна. Та нарт таалагдсанаа бас ингээ бичээд өгөөрэй за. За тэгээд надаа бас ингээд одоо би ингээд гоё хөдөө явна. Одоо тэгээд шинэ оноо хөдөө гаргана гэж бодож байна өө. Тэгээд би үсээ сая агаагийн төчөө ингээд бүжүүлсэн. Тэгээд агаагийн очоод одоо жоох усанд орсон. Тэгээ манай энэ ингээд зүсөөртэй байхгүй. Тэгээд үсээр ингээд норгод норгож өгөөд. За ёо. Тэгээд шинэ жилийн юм харуулчих. Энэ аралтай аймар хөөрхөн. Надаас ингэж жижигхэн байгаа за юу. За энийг зүгээр сонио. Аа тий сонио. Байна уу? Гүүчгэнгөө сая орж ирчихэл. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ та нартай сайхан байлаа. Тэгээд баярлалаа. Би өглөө хэцүү биш.